Коронавирус буюу COVID-19 вирусээс хэрхэн урьдчилан сэргийлэх зөвлөмжүүдийг энэхүү видеогоор хүргэж байна. Коронавирусын нийтлэг шинж тэмдэг: халуурах, амьсгал авчдах болон ханиалгах. Хэрв та өөрийгөө коронавирус туссан байж болзошгүй гэж үзвэл 119 руу утасдаж халдвартай холбоотой мэдээлэл зөвлөгөөг 24 цагийн турш авах боломжтой. Та өөрөө хэрэгжүүлж болох зарим урьдчилан сэргийлэх арга хэмжээнээс дуртвал хэрвээ өвчтэй бол гэртээ үлдэж аль болох хүн олноор цугласан газруудаас зайлсхийгээрэй. Амны халт тогтмол зүүж хэвшээрэй. Хэрв танд амны халт байхгүй бол та өөрийн тохойн дотор тал руу найтаагаарай. Ингэснээр гарт нян үлдэж үржих болон бусад хүмүүс рүү халтахаас сэргийлэх юм. Та өөрийн нүд, ам, хамранда гараараа хүрэхээс зайлсхийнү. Өдөр тутамдаа хэргэлдэг зүйлсийн гадаргууг угааж ариутгах нь ингэснээр вирус тархахаас сэргийлж чадна. Гар утсаа өдөрт хамгийн багадаа нэг удаа цэвэрлэж ариутгах хэрэгтэй гэдгийг санаарай. Ойр ойрхон гараа хамгийн багадаа 20 секундын турш савандаж угаах хэрэгтэй ба гадуур явах үедээ тогтмол гараа ариутгаарай. Энэхүү зөвлөмжүүдийг дагахнаар та өөрийгөө болон бусдыг коронавирусээс хамгаалж чадах бөгөөд COVID-19 өвчний тархалтыг зогсоож чадах юм аа.